Аварга тосон аршаан зөвлөл үзүүлж байна. Эх болсон газар шороо уул ус маань монголчууд бидэнд байгалийн сайхныг сэтгэл харамгүй хайрласны нэг нь Хэнтий аймгийн Хэрлэнгийн хөдөө арал дахь ид шидийн мэт анагаах хариуцлага хувьдастай тосон нуур аварга аршаан юм. Монголчууд хүн гүрний үеэс эхлээд Чингис хаан ч эдэр залуудаа энэ хавиар нутаглаж их Монгол улсыг байгуулан анхны нийслэл Агуй хотоо энэ л тосон нуур аваргын аршааныг түшиглэн байгуулж байсныг судлаачид тогтоосон байдаг. Мөн Монголын эртний түүхийн сонгодог их судар Монголын нууц товчоог тэрүүхэн Долоон болдогт бичиж дуусгасан. Өндөр гэгээн Занабазар тосон нуурт морилон сувилуулж байсан гэдэг. Ийнхүү Чингис хаан дараа дараагийн хаад хувилгаад жирийн иргэд хэдэн зууны турш эмчлүүлэн сувилуулж элдэв өвчин эмгэгээ илаашруулсаар ирсэн тосон нуур аваргын аршаан нь өдгөө алс баруун хязгаараас ч зорин ирдэг амрагч сувилуулагчид олонтой хөл хөдөлгөөн ихтэй ёстой л хүн малын жаргалын орон болжээ. Эндхийн хамгийн анхны хамгийн том амралт сувиллын газар бол аварга тосон аршаан сувилал юм. Аварга тосон аршаан сувилал нь аваргын бүлэг аршаан болох авраг аршаан, эмчилгээний шавар, аршаан нуурыг түшиглэн 1969 онд байгуулагдсанаас хойш өнөөг хүртэл тогтвортой үйл ажиллагаа явуулж мянган мянган хүний өвчнийг анагаасаар байна. Аварга тосонгийн анагаах увдис. Аварга тосонгийн ид шидийн мэт анагаах увдисын нууц нь тосон нуур, аварга аршаан болон гурван төрлийн шавар. Хүний биеийн дархлааг сайжруулах, эрүүлжүүлэх үйлчилгээтэй тосон нуурын хувьд олон мянган жилийн настай бөгөөд өндөр эрдэсжилттэй. Найрлагандаа олон төрлийн органик бодисыг агуулсан шавар элсэн дээр газрын гүний аршааны ундаргаар тогтсон байгалийн аршаан нуур бөгөөд карбонат, гидрокарбонат, хлорт натрийн төрлийн өндөр эрдэсжилттэй жинхэнэ давст нуур юм. Тосон нуурын мандалд радон буюу хасах цэнэгтэй ионуудаар баялаг бөгөөд цэнгэг нууртаа зэрэгцэн оршдог өвөрмөц тогтцтой. Харин дотор эрхтний өвчин эмгэгийг эмчлэх зорилгоор уудаг 88 метрийн газрын гүнээс ундран гардаг аварга аршаан нь олон улсын SGS-ийн Хонконг дахь лабораторид шинжилүүлснээр нүүрс хүчлийн хийн агууламж маш ихтэй буюу 1 литр тутамд 2.4-өөс 6.4 грамм эрдэсжилттэй гидрокарбонат, натри, кальци, магнийн өндөр найрлагатай болох нь тогтоогдсон байна. Мөн аварга тосонгийн шаврын ордон байгальд ховор тохиолдох өндөр эрдэсжилттэй наалдамхай чанартай хар, шар, саарал гурван төрлийн маш нарийн ширхэгтэй тосорхог лаг шавар байдаг. Эдгээр шаврын анагаах эдгээх чанар нь 90-95 хувьтай байдаг онцгой үр дүнтэй. Шавар эмчилгээний нөлөөгөөр цусны эргэлт сайжирч, захын судас болон хялгасан судасууд тэлж, хөгшрөлтийг удаашруулан бодисын солилцоог идэвхжүүлж, нөхөн төлжилтийг дүргэсгэж, үрэвслийн чанартай өвчин эмгэгүүдийг эмчлэхэд онцгой нөлөөтэй гэдэг нь олон жилийн практикаар нотлогдсон төдийгүй эмчилгээний үр дүн нь удаан хадгалагддаг давуу талтай. Аварга тосон аршаан сувиллын эмчлэх өвчний заалт, эмчилгээ хувилгаа. Үе мөчний хэрх өвчин, нурууны гэмтэл, ууц нурууны өвчин эмгэгүүд ба шохойжилт, зөөлөн эдийн эмгэг буюу булчин шөрмөс, үе хоорондын эмгэг, ясны сэргэжилт, мэдрэлийн ёзоор, сүлжээ, захын мэдрэлийн эмгэгүүд, мигрен, ядаргаа, нойргүйдэл, эмэгтэйчүүдийн өвчин, эмэгтэйчүүдийн цэвэрших үеийн хямрал, арьсны олон төрлийн өвчин эмгэгүүд, харшлын гаралтай тууралтууд, ангин, хамар хоолойн үрэвсэлт өвчин эмгэгүүд, тулай өвчин. Эдгээр өвчнүүдийг анагаахын төлөө аварга тосон аршаан сувилал, гурван төрлийн шавар, аршаан нуур, аварга аршааны нөхөн сэргээх эмчилгээг уламжлалт анагаах ухааны эмчилгээ судалгаатай хослуулан нарийн мэргэжлийн эмч нарын баг хүн бүрийг үзэж онцлон тусгайлсан эмчилгээний хөтөлбөр гарган эмчилдэг байна. Халуун, хүйтэн шавар тавих, аршаан нууранд орох, аршаан уух, элсэн бигнүүр, байгалийн давсан зам, аршаан утлага зэрэг үндсэн эмчилгээнээс физик эмчилгээ, бариа засал, татлага, аппаратны массаж, чийрэгжүүлэлт, цөс, ходоод, гэдэс угаах, уламжлалт зүү төөнүүр, хануур, шивүүр зэрэг нөхөн сэргээх эмчилгээг хослуулан хийдэг. Аварга тосон аршаан сувиллын амралт ая туух. Магадлан итгэмжлэгдсэн улсын үйлчилгээтэй аварга тосон аршаан сувилал нь Аршаан нуурын эрэг дээр байрладаг олонний хэлж заншсанаар төв амралт юм. Амрагч сувилуулагчид хүссэнээр амрах боломжийг бүрдүүлсэн ванн, душ, боловсон 0, кабелийн телевиз, тагттай энгийнээс люкс зэрэглэл хүртэлх өрөөнүүд, 100 суудалтай VIP, 180 хүний нийтийн заал бүхий аварга зочид буудал. Дүнзэн буудал, зочны гэр, Тосон нуур зочид буудалд ая тухтай амарч өдрийн 6 удаагийн хоол цайгаар дайлуулж, гоо сайхан ресторан, диско клуб, караоке, саун, бильярд, теннис, бясалгалын, хүүхдийн тоглоомын, спортын талбай, үүрэн холбооны сүлжээ, интернетээр үйлчлүүлж, гэр бүл хамт олноороо чөлөөт цагаа хөгжилтэй өнгөрүүлэх боломжтой юм. Монголын цорын ганц эрүүлжүүлэх наран шарлагын газар. Монголчууд бидний хувьд наран шарлагын газар гэдэг ховор сонсогддог ч Тосон нуурын иргэн эргэн тойрондоо бүхэлдээ эрдэсжсэн элсээр хүрээлэгдсэн байгалийн давсан замтай нарны эгц тусгал зэрэг витамин D, кальцийн дутагдлаас сэргийлэх, даралт бууруулах, биеийн эсэргүүцэл сайжруулах ач холбогдол бүхий Монголын цорын ганц эрүүлжүүлэх наран шарлагын газар болдгоороо олон давуу талтай. Улаанбаатар хотоос 270 км зайд орших Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын нутаг Монгол улсын аугаа түүхт газар болох их эзэн Чингис хааны хөдөө аралд Аршаан нуурын эрэг дээр байрладаг хамгийн онцгой шавар эмчилгээний эмнэлэгтэй аварга тосон аршаан сэвлэлд та бүхнийг урьж байна. Та тал нутгийн байгалийн эмчилгээний чанар чансааг мэдрэн амарч аялангаа эрүүл мэндтэй санаа тавиарай. Аварга тосон аршаан сэвлэл.